Guruji, what is the best way to be in bliss? Аз жаргалд байх хамгийн шилдэг арга зам юу вэ? What is the best way? One is За хамгийн шилдэг зам нь гэх юм бол нэгдүгээрт нь бясалгал хийх, хоёрт нь бусдад тусал, иргэж чадах хүмүүст тусал. service activity. You know the technique to get depressed is Сэтгэлээр унах тийм ээ депрессэнд орох хамгийн шилдэг техник бол sit and all the time think what about суугаад надад юу тохиолдгол би яах вэ гэж бодоод бай. Тэгэл хангалттай. Та тэгэл бүрэн дүүрэн сэтгэл чинь готраад депрессэнд орно. Seeing God within you is meditation. Та өөрийнхөө дотоодд орших Бурхныг олж харах нь бясалгал. In the people Таны эргэн тойрондох хүмүүсээс Бурхныг олж харах нь хайр юм. service. They go hand in hand. Энэ хоёр гар гараа хөтлөөд явж идэг. I just time myself, and I've got only normally breathe only 5 or 6 times in a minute. Жирийн үед, энгийн үед би минутанд 5-аас 6 удаа амьсгалдаг. Тэгэхэд надад ямар нэг зүйл яг миний нэг зүйл яг буруу их шиг байна гэж үргэлж юм боддог. Гэхдээ би болохоор нөгөө ховсын эмчилгээ хийдэг. I do hypnosis every day. Би өдөр болгон нөгөө ховс хийдэг. Meditation and breathing that I am doing. Тэгэхээр энэ миний хийж байгаа тэр зүйл яг энэ бясалгал, амьсгалын дасгалын нэг хэсэг Is that almost the same thing? мөн үү бараг л яг тэрнтэй адилхан уу гэж асууж байна. Enhance what you already have. Мэдээж яг таны хийж байгаа зүйл чинь танд аль хэдийн байгаа тэр зүйлийг мэдээж хөгжүүлнэ. But how it is Гэхдээ- related with the hypnosis, this you have to check. Гэхдээ та яг тэр нь наг хипноз буюу энэ ховстой чинь ямар холбоотой вэ? Та тэрийг сайн судлаад As I know, үзээрэй. Hypnosis and meditation have two opposite mechanism. Бясалгал ховс хоёр бол тийм эсрэг механизмтай. In hypnosism, Ховсод seen that the oxygen consumption rate goes higher. биеийн нөгөө хүчил төрөгч авах тэр хүчил төрөгчийг ихээр зарцуулдаг. Ховсын үед хүний бие хүчил төрөгчийг ихээр зарцуулдаг. Whereas Харин meditation, бясалгалын your үеэр metabolism goes бидний down, бодисын oxygen солилцоо consumption буураад rate goes down. бидний хэрэглэх нөгөө хүчил төрөгчийн хэмжээ буурж идэг. There's some, I think I made some research on that thing, how these two are different. Энэ тал дээр нөгөө судалгаанууд байдаг. Тэгэд энэ хоёр нь хичнээн ялгаатай вэ гэдгийг харуулсан байдаг. And if you are meditating Та and you бясалгаж- cannot be hypnotized, Та бясалгаж байгаа бол та ховсонд ордоггүй. that's what people say. If you are meditating, Хэрвээ та бясалгаж байгаа бол you cannot be hypnotized. таныг ховсдож чадахгүй. Та ховсонд Even орохгүй. anesthesia doesn't Нөө work. мэдээ алдуулалт хүртэл танд үйлчлэхгүй гэдэг. Guruji, how is Ayurveda revived to the level as what we see it today? Гүрүдээ өнөөдрийн бидний харж байгаа энэ төвшин хүртлийн аюурвед хэрхэн иргэж ингэж сэргсэн бэ гин. You don't know how Ayurveda got revived. Аюурвед Nana. хэрхэн ингэж иргэж сэргэснийг та нар мэдэхгүй юу? Мэдэхгүй юу? In 1980, 1980-ад онд, 80 онд this was my task. Энэ in миний New Delhi, хүлээсэн үүрэгт ажил Vasant Vihar. байсан. We called all these Ayurveda Pandits. Дээлид бид нар ингээд аюурведийн пүндитүүдийг ингээд цуглуулж First time we started the Ayurveda анхны нөх хичээл програмыг зохион байгуулж исэн Дээлид. Nobody would ask about Ayurveda Яг at those times. тэр үед бол хинч аюурведыг сонирхож асуудаггүй байсан. Panchakarma was revived for the very first time by us. Бид хамгийн анх ингэж иргэж сэргээсэн. Years back, 20 жилийн I was өмнө making list of people calling, organizing, би тэр bring. бүх хүмүүсийн жагсаалтыг гаргаад Bring them by уцтаал plane to зохион these байгуулаад онгоц захиалаад Then the people took it abroad. Then it тэгээд тэр хүмүүс маань ирж хичээл зохион байгуулаад тэр хичээл цуусан хүмүүс тэр мэдлэгийг аваад гадагшаа түгээсэн. first time Trigunaji, I took him Би анх Тригунажиг with me. First time out of India. анх ингээ энэтхгээс First гаргаж knew ирсэн. of more Ayurvedic opening in the West. Тэр баруунд ингээд аюурведыг илүү нээлттэй чөлөөтэйгээр одоо ингээд сурталчилж таниулсан. 1981. 1981 онд. But just within this 20 Гэтэл энэ years, it 20 was жилийн taken up, хугацаанд swept.
everywhere. Аюурвед ингэж хаа сайгууд харгасан байна. They were completely, they were Яг тэгэл suffering хүмүүс so much. маш They их were denied. одоо ингэж зовсон. Тэгээд тэрийг Ayurveda бас was үгүйсгдэг completely thought байсан. to be a Аюурведыг useless маш хэрэггүй stuff. зүйл гэж үздэг байсан хүмүүс. Same with the Vedic school what we are having Өнөөдөр today. бидний барьж байгуулсан байгаа Ведийн сургуулийн хувьд ч гэсэндээ хүмүүс тийм хандлагатай байсан. It's so difficult to get people who learned these skills and then had anything to know. Тэр хүмүүсээ яг сурсан, мэдсэн тэр одоо эрдэм мэдлэгүүдийг одоо ил гаргаж ирэхэд маш хэцүү байсан. Тэр аюурведийн. Because there is a self-denial that has popped into the culture. Яг үлийн яг нийт одоо тэр соёлын нийгэмд тэр нэг үгүйсгэх хандлага маш их давмгаалсан байсан. So that we must eliminate. Тэгэхээр бид нар яг Otherwise тэр you can үгүйсгэл тэр одоо хувь хүний тэр үгүйсгсэн хандлагыг арилгах хэрэгтэй. Тэгжиж бид өөрсдөө өсч хөгж цэцэглэнэ. 20 years back people would, if somebody does yoga, they think Жишээ нь 20 жилийн өмнө хэн нэгэн йог хийж гин гэж ярих юм бол тэрлөө ингээл хараад одоо юу хийгээд байгаа юм бол гэж. gone crazy. Одоо галзуурсан юм бол чи йог хийгээд байгаа мó гэх. Yoga was thought to be someone to sit Йогыг on the нэг bed орон of дээр nails ингээл and all нэг this, хомс хуруу getting buried in нуурцсан the нэг mud тийм for эсвэл нэг 24 шороо hours. мороотой It was хойлолцсон нэг тийм. considered completely weird and not a nice thing to Тэр be. йогыг ерөөсөө яг бүрэн дүүрэн тийм нэг утгагүй хэрэггүй зүйл гэдэгт хүмүүс Isn't it? итгэцэн байсан. Тийм биз Do you дээ. know, Та remember? нар санаж гин үү, мэдэж гин үү? Тийм байсан. And see now Одоо it's become a fashion. одоо гэтэл йог маань бүр юм хэв маяг бүр тийм тогтсон урсгал болцсон байна. So we have to change our way we look at things. Тэгэхээр бид нар аливааг ойлгох, хүлээж авах тэр хандлага бид нар өөрчлөх хэрэгтэй. There's a lot of work to be doing. Keep doing work from your side. Маш олон зүйл хийгдэх болно, хийх хэрэгтэй. Guruji, I have seen the use of Ayurvedic herbs such as lemons and tulsi to guard Нөгөө зарим энэ нэг ургамал жишээ нь тулси, лемон зэргийг on аюурведад people. What is the belief system behind хэрэглэдэг. this? Үүний цаана одоо яг ямар итгэл үнэмшил байна вэ гэдгийг хэрэглэх. Whatever one wants to believe, one can believe. Хүн юунд л итгэхийг хүсэж байгаа нь тэрэндээ л итгэдэг. It's all just belief, no? Энэ бол зүгээр л итгэл. Lemon garland is given usually as an honor, respect. Лемоны одоо нөгөө цэцгэн чимэглэлийг ихэвчлэн хүндлэл үзүүлэх зорилгоор хэрэгэлдэг. See, the Shakti energy lives in few things. One is Шакти энергийн навчин энерги нь хідэн зүйлд lemon, байдаг. another Лемонд is neem leaf, неймийн навчинд байдаг. and people leaf, Хүн people модонд trees. байдаг. Neem and lemon are Neem, supposed to be lemon. mother divine. Хоёрыг одоо тэнгэрлэг их гэж үздэг. Тэнгэрлэг ихэн энерги. And they both sustain life and Тэр хоёр нь амьдралыг they тогтоон барьж destroy идэг. the enemies. Тэдгээр нь дайснуудыг Neem устгаж идэг. destroys all the bacteria in the system which are harmful to the system. Нэм бидний биед хор хохиролтой тэдгээр бүх одоо вирус бактериудыг устгаж идэг. So mother divine's job is to destroy Тэгэхээр угаасаа байгаль ихэн хийх ажил юу вэ? the enemies, all the Дайснуудыг rakshasas. устгах тийм биз дээ. So what are the rakshasas? All the viruses, the bacteria. бүх They are virus, the real bacteria. rakshasas. Гэтэл жинхэнэ дайснууд мөн биз дээ They бодит get into your дайснууд. system Таны and биеинд attack ороод the cells таны and destroy биед them. эс рүү чин довтлол таныг өвчлүүлээд. neem leaves Тэгэхээр неймийн навч Has that energy, that power, antibacterial. тэр бактери вирусны эсрэг тийм хүч чадалтай тэр энергийг агуулдаг байх нэ. Only those bacteria it destroys which are not Тэгээд зөвхөн congenial яг to хүний human биеинд system. тохиромж нийцэмжгүй Neem leaf яг never тэр бактериудыг destroys олж the useful устгадаг. bacteria Болохоос биш which are таны in the биеинд system. хэрэгцээтэй тэр Whereas any other бактериудыг antibiotics устгадаггүй. you Гэтэл take, антибиотик та бүхний хэрэглэдэг антибиотик яадаг вэ гэхээр хүний биеинд хэрэгцээгүй бүх бактери зүйлүүдийг устгаж destroy even good and bad bacteria, everything. бүгдийг нь устгачдаг. That is the difference. If you Ийм take an ялгаатай. antibiotic, what does it Та do? антибиотик уухаар яадаг It вүлээ? destroys all the friendly bacteria. Таны in биеинд your хэрэгтэй бактериудыг ч гэсэн So your устгачдаг. absorption, digestion, everything is hampered. Тэгээд тэр хэрэгтэй бүх бактериудыг чинь устгачаар таны нөгөө шингээх, боловсруулах тэр бүх нөгөө систем тогтолцоо чинь
дагаа гэмтэж. Whereas neem Харин picks, neem- chooses and destroys only the harmful bacteria. Тэгэхээр ниймийн навч тэр нь яадаг вэ гэхээр таны зөвхөн биеийн хортой, хөнөөлтэй гэсэн тэр одоо вирус бактериудыг яг олж, онж, очиж устгадаг. So they found out in the ancient days that said this where the Devi Shakti lives. Тийм болохоор Devi Lemon Shakti гэж нэрлэдэг байх нь and neem. лемон, neem. This all that is very precious to life is all considered sacred. Тэгэхээр энэ амьдралд маш үр ашигтай хэрэгцээтэй болгоныг ариун нандан гэж үздэг. Lemon, Лемон, neem, neem, tulsi, tulsi, bilwa. билва. These are very Бид precious to амьдралд life. маш их үнэ цэнтэй, And they're all амьдралыг considered хамгаалж very аварж идэг. Тийм болохоор эдгээрийг sacred. ариун нандан гэж үздэг. Tulsi is very Tulsi good. маш сайн Tulsi байдаг. is for Vishnu Tulsi бол Вишнуд, and bilwa is for Shiva. билва Lemon Шива is for бурхан, Devi. билва нь болохоор Дэвид. Picks, chooses and destroys only the harmful bacteria. So they found out in the ancient days that said this where the Devi Shakti lives. Тэгэхээр эдгээрийг Дэви Шактийн Lemon навчнууд гэдэг байх нь тийм лемон, And neem. neem. This all that is very precious to life is all considered sacred. За нөгөө амьдралд Lemon, маш үн цэнтэй Neem, болохоор ариун нандан гэж tulsi, үздэг. bilwa. These are very precious to life. Тэгэхээр амьдрал маш Life-saving, үн and they're all цэнтэй considered амьдралыг very аварч хамгаалдаг учраас sacred. ариун нандан гэж үздэг. Эрхэмлдэг эдгээрийг. Tulsi is very Tulsi. good. Tulsi is for Vishnu. Вишну, And bilwa is for Shiva. билва Шива, Lemon is for лемон Devi. Дэвид. Neem is for Devi. So Лемон each бас Дэвид. devas Тэгэхээр have Дева a болгон particular tree. тодорхой мод. The wild fig tree is Тэгэхээр тэр Дева тэр бурхад сахиус тэнгэрүүд дайрхүүд болгон өөр тийм тус тодорхой тийм моднуудтай холбоотой The tree байдаг for the байх нэ. Жишээ нь хүн мод бол гүрүүтэй холбоотой байдаг. Guru Tattva. Гүрүү Principle is зарчим. wild fig. Гүрүү зарчим And болохоор Dakshina- зэрлэг тэр фиг модонд байдаг байна. Murti. Guru who is talking in that wild fig. Гүрүү тэр зэрлэг фиг модонд ярьдаг гин. Guru who is silent. Banyan tree. Гүрүү банян модонд анир чимээгүй байдаг гин. Banyan tree for that. And people tree all also. Хүн мод Brahma, Vishnu, Mahesh, all the gods are there. банян модонд нь болохоор бүхэл бурхтууд It's the оршдог юм people байна. tree, the tree that emits oxygen both day and night. Хүн мод болохоор өдөр шөнө хоёуланд нь хүчил төрөгчийг ялгаруулж байдаг. All other trees Бусад give oxygen моднууд only болохоор during зөвхөн day. After өдрийн цагаар sunset, хүчил they give төрөгч carbon ялгаруулад оройн цагаар нүүрс хүчлийнхээ ялгаруулдаг. But people tree Харин is a хүн tree мод that gives болохоор oxygen өдөр шөнө 24 хоёуланд нь хоногийн hours. 24 цаг хүчил төрөгчийг That's өөрөөсөө why it's ялгаруулдаг. considered Тийм very болохоор sacred. Said энэ all the хүн devas модыг live in the people tree. маш их хүндэлдэг бөгөөд тэр бүх деванууд сахиусан тэнгэрүүд хүн модонд оршдгоо гэж үздэг. So if you go to villages, they are Та ингээд scared to хот cut тосгонд people trees. очих юм бол They хүмүүс used to. хүн модыг тайргаасаа айдаг. People today, they say they should not Имээдэг. cut a people Тэр tree. тайрах They have a хэрэггүй big гэж үздэг. ceremony for Хэрвээ that you тайрах have юм to бол cut a тийм баяр people's tree. ёслол үйлдээд That you have to ask the тэгээ permission модноос from the зөвшөөрлийг tree and асуудаг. then they talk to the tree Тэр and if it модтой gives a ярилцаад хэрвээ sign, танд okay, you can зөвшөөрсөн cut me, тэмдэг then they үзүүлэх юм бол cut it. тэр модыг тайрдаг. They wait for, they keep some in mind and Тэр say, сэтгэлдээ okay, нөгөө at this тайрах хүмүүс time нь ямар if нэгэн this болоод leaves хэрвээ яг falls тэр from цаг үед this энэ side of талаас the нь tree, навч унвал then it is yes. зөвшөөрж гин Or if it falls from that нөгөө side of талаас the нь tree, навч it нь is унах юм no. бол үгүй хариулахгүй Like, гэж байна гэж children, they үздэг do what байна. is that? Хүүхдүүд нэг тэгдэгдээ Touch one дотроо нэг юм finger, бодчвол аль what do you хурууг нь call вэ that? аль нэг хурууг нь сонгох гээл They keep something in a mind толгоонд нэг юм and then whether it бодсон will тэгээд happen or нөгөө not, яг they'll болох come уу and show. болохгүй болоо гэхээр энэ хуруугаа сонгуулдаг байдаг тий хүүхдүүд.
Yes or no, Тийм үү үгүй or they юу put some сонго гэл chips and эсвэл ямар pick нэгэн it нөө up. гарандаа цэцэг ч юм уу ингээ атгачаад нөгөө сонго гэдэг аль Flowers нахаар or юм. something, pick up the fruit. Some such things. So the villagers Тэгэхээр тэр to тосгоны do хүмүүс бас яг тийм зан үйл хийжээж тэр some модыг. such thing. To pick. So that they get a sign. Okay. Now they Тэгэхээр can тэр do it. модноос нөө тайрах уу үгүй юу гэдэг тэр дохиог хүлээдэг байсан байх нь. Guruji, Guruji, in Ayurveda, much importance is Аюурведад given to food. хоолыг маш их онцлдог. Could you please talk about its significance? Тэрний талаар тайлбарлаж өгөөч гэн ашрал See, when we eat heavy, that Тэр та food маш их sits in the зүйлийг stomach идсэн үед like тэр that. хоол таны биед яг лаглаатал суучдаг. But if you eat pranic food like Та fruits, харин праник хоол буюу жимс immediately it is зэрэг идэх юм бол digested. тэр маш хурдан хугацаанд боловсрдог. Та ялгааг нь Because there анзаарч is ирсэн prana үү? in the fruit, Яагаад гэвэл тэр in the жимсэнд salad, and тэр there is салаатанд нөгөө пран Prana байгаа. in the body. Таны биед бас So they пран байгаа. mix Тэгээд like water mixing with mud water. тэгээд яг нөгөө ус альва зүйлийг өөртөө хурдан ингээд нөгөө шингээж уусгадаг шиг тэр жимс ногооны пран таны биеийн прантай маш хурдан нэгддэг. But when you eat cooked food or other things, Харин та нөгөө болгосон it's like боловсруулсан a өөр dead төрлийн food хоол and a live эргэлэхэд stomach. нөгөө гидсэнд хоол боловсруулах системд арай илүү хугацаагаар шингээд илүү их ачаалал Take some үзүүлдэг. time for it to absorb. Шингээхэд илүүтэй хугацаа And when you зарцуулдаг. put your attention what was happening, Та тэгэхэд юу болж байгааг нь анхаарлаа you хандуулах suddenly үед felt all that food was also becoming тэр бүх таны эзэн хоол full of хүнс prana. How many of you noticed this? биендээ яг ингээ пран болж задарч пран болж байгааг та анзаардаг. Та нар анзаарч ирсэн үү? Нэг хитэн анзаарч ирсэн. There is a food, heavy food, like you have eaten some chapati or rice. Чапата юм уу будаа юм уу тийм хүнд Take your хоол attention идээд тэгээд тэрэндээ And анхаарлаа the хандуулаад attention үз. enlivens. Тэгэхэд тэр анхааралтай нь ингээд бүр сэрэгдэг, амилдаг. Guruji, what are your Guruji. views on Ayurveda? Та аюурведыг юу гэж боддог вэ? Ayurveda has Ayur- stood the test of time. Аюурведад одоо цаг хугацаанд шалгагдсан байдаг. In the last century, people did not Сүүлийн gaze for зуунд Ayurveda. аюурведыг so хүмүүс much. тэгтлээ Because the whole анхаарахгүй одоо focus үл was тоосон in байдалтай allopathic байсан. medicine. Тэгээд ихэнх хүмүүс аллопати буюу тэр нөгөө барууны уламжлалт анагаах ухаанд илүүтэй анхаарал хандуулж But ирсэн. now that allopathic гэтэл medicine одоо- have proved to be not that advantageous, and many Одоо гэтэл нөгөө аллопати нөөрөө тийм ч одоо үргэлжийн тийм давуу талтай сайн талтай бишээ гэдэг нь одоо aspects. хүмүүст People илэрхий are turning болсон. back to the Тэгээд nature хүмүүс cure, nature эргээд medicine. тэр байгалийн эмчилгээ, байгалийн гаралтай тэр эмчилгээнд илүүтэй And анхаарал хандуулж Ayurveda is that байна. harmless, Аюурвед бол nature-supported medicine. байгалийн эхийн одоо тэр байгалаас бидэнд эмчлэх тэр хүчинд нь тулгуурласан ийм ямар ч аюул осолгүй ийм шинжлэх ухаан It юм аа. stood the test of time. Аюурвед өөрөө цаг хугацаанд шалгагдсан, өөр өмнө цаг People хугацааг world over шалгадаг. are taking to Ayurveda and they have realized the benefit of it. Тэгэд аюурведагийн ингээ хэрглэж үзээд хүмүүс тэрний үр ашгийг нь хүмүүс өөрсдөө бүр мэдрээд байгаа. Ayurveda treats a person holistically, Аюурвед not just one хүнийг part. зөвхөн тэр өвчлсөн тухайн эд эргэтэн нэг зүйлийн биш хүний эргэтэн тогтолцоо системийн You бүтнээр нь treat цогцоор heart, нь and if your kidney эмчилдэг. goes bad, Хэрвээ та ингээд нөгөө you treat your kidney and your юугаа зүрхэн эмчилгээ гэхэд тэр эмчилгээ нь магадгүй ингээ бөөрөнд чинь нөлөөлдөг. За The liver тэгээ is бөөрөө affected. өмчлөе гэтэл элэг чинь When тэр your liver is treated, your brain is affected. элгээ эмчлээд эхлэхээр нөө тархинд Your brain is нөлөөлөд treated, та your whole тархин life is эмчлэнгүүд affected. бүхэл амьдралд чинь тэр нөлөөлөд байдаг. This is allopathy medicine. Аллопатигийн шинжлэх ухаан ерөөсөө ийм зүйлийг хийдэг. Ayurveda doesn't Аюурвед just болохоор try to repair one part and the another part is going off. тэгэхээр аюурвед болохоор биеийн нэг хэсгийг чинь эмчлэнгээ нөгөө хэсгийг өвчлүүлдэггүй байх нэ. Ayurveda takes a Ayurveda- holistic approach. Аюурвед бол би тийм цогцоор нь эмчилдэг тийм арга. It is to re-establish the health Таны тэр эрүүл мэнд, таны эрүүл байгаа байдал чинь бүр яг уул үндсээр нь тэгж not хэрэгэж just curing эмчилдэг. one disease, Зөвхөн нэг өвчнийг not just эмчилдэггүй. converting one disease into another disease, Нэг өвчнийг нөгөөгөр нь сольдөггүй which байх юм. allopathy has been very successfully doing. За тэр нэг өвчнийг нөгөөгөр нь солих гэдэг бол аллопати маш амжилттайгаар өдөг хүртэл хийж байгаа шүү дээ. Тэр эмэн эмчилгээ. Ayurveda, we must all take Ayurveda back to our
villages and to every nook and corner of the planet. Тэгэхээр аюурведыг бид нар өнөтгийн одоо тосгон болгонд аюурведын одоо эмчилгээнүүд байдаг. Тэрийг одоо дэлхийн өнцөг болон бүрд хүргэнэ. Homeopathy is also good. Harmless medicine. Гэхдээ аллопатик муу гээгүй шүү. Homeopathy, Ayurveda, and Хомеопати бас Unani, маш these are сайн. nature Хомеопати, аюурвед хоёр хоёулаа тийм нөө цогц эмчилгээ. Homeopathy needs a lot more faith than Ayurveda. Хомеопатид аюурведаас илүү итгэл үнэмшил хэрэгтэй. Many people don't have so much faith in just taking those little white Хүмүүс болохоор нэг тийм итгэл үнэмшилтэйгээс илүүтэй зүгээр бушуухан тэр имийн аваад нөгөө шинж тэмдгээ дарах гад тэр имэнд нь анхаарал байдаг. Тэр илүү тийм бүдүүн төвшний тэр эмчилгээнд нь илүүтэй анхаарал хандуулад байдаг. So Ayurveda helps that. Тэгэхээр энд аюурвед илүү тустай байх The thing нэ. is, you need a little more patience in Ayurveda. Аюурведад болохоор юу хэрэгтэй гэхээр та илүү их төвчээрийг гаргах хэрэгтэй байдаг. Арай илүү их хүлээх хэрэгтэй. Because with Яг Ayurveda, гэвэл аюурведанд you take care of your food habits also. Your таны нөгөө diet. хооллох тэр арга барил хооллолтод ч хүртэл анхаарал хандуулах хэрэгтэй болдог учраас. Guruji, Guruji. if Ayurveda is combined with meditation, does it prove to be more effective? Аюурведыг нөгөө бясалгалтай хослуулах нь илүү их үр дүнтэй юу? Today, Ayurveda is acknowledged as one of the best systems of medicine. Өнөөдөр аюурведыг хамгийн шилдэг эмчилгээний одоо тийм систем арга барилаа гэдгийг хүлээн зөвшөөрдөг болсон. But we have lost it in the villages. You don't find Vaidyas these days. Гэвч бид нар аюурведыг алдаж байна. Одоо яагаад гэвэл энэтхэгийн тэр тосгонуудад аюурведыг хэрэгэлдэг тэр эмч, аюурведаар эмчлэгч хүн гэж баг байха We болсон. never gave them any encouragement. Бид нар хэзээч тэднийг урамшуулж тэднийг pumped them төлөө with байгаагүй. so much medication. Бид нар тэднэр маш их хангалттай эмчилгээ хийлгээд Which are эмчилгээдэг. already banned Гэтэл тэдний elsewhere in the world. эмчилгээг нь одоо хаа We take нэгтээ бүр those ингээ medicines. хоригдсан байдаг. In Iraq, Бид when нар we тэр sent л our эмнүүдийг volunteers одоо хэрглэж there, I had sent two doctors also. жишээ нь одоо нөгөө Иракт бид нар нөгөө аюурведын эмч сайн дур These women and children are so depressed. Иракийн They тэр could not sleep. эмэгтэйчүүд The хүүхдүүд нь post-traumatic stress problem, тэр гамшигын дараах тэр дайны дараах тэр цочрол тэр юунаасаа гарч чадахгүй маш их хүнд хэцүү байдалтай байсан шүнж Bombshells, одож чадахгүй тэр нөгөө бөмбөгдөлтийн all that дуу sound in the чимээ night, they wake up screaming after 2 hours of sleep. гэх мэтэд нөгөө маш их шоконд орцсон байгаа учраас шүнд ингээ 2 цаг унтуугүй юу ингээд орилж хашгирч сэрхүүц Children do тийм like болцсон байсан. Хүүхдүүд хүртэл тийм And they were болцсон given байсан. steroids. Тэгээд тэр хүмүүст стероидыг эмчнэр өгөөд идэг When they байсан. eat steroids, their liver is affected. Гэтэл стероид уухаар яадаг гэхээр таны илгэнд нөлөөлдөг. Their Илгэнд bodies are getting swollen. тааруу байдаг. Тэгээ бие ингэж хөөж хавддаг. Terrible mess. Ингээд маш тийм нэг эмх замбраагүй тийм одоо нэг эмчилгээний арга нь буруудаад тийм эмх замбраагүй байдлыг ингээ бүр We sent from үүсгэдэг. your Ayurvedic medicines Тэгэхээр энэ үед л яг тэр аюурведын эмчилгээ маш их for тохиромжтой. simple treatments and then just Тэр энгийн тэр эмчилгээ одоо эдгэх тэр тал дээр бол аюурвед нь илүүтэй мөн пранаям болон бясалгалыг хослуулсан. in just 4 days time. Дөрвөн people өдрийн were хугацаанд getting back to хүмүүс normal. Many people эргээд had хэвийн second байдалд орж days ирсэн. Бүр 2 дахь өдрөөс эхлээд and the хүмүүс experience that they have энгийн shared байдалтай орж so исэн. touching. Тэгээд тэдний тэр сэтгэл илэрхийлж байгаа тэр сэтгэлдлүүд нь үнэхэрийн For the first time we уярмаар are able байсан. to Яагаад smile юу гэсэн бэ again. гэхээр тэд нар After 1.5 years. нэг жил хагасын дараа бид нар анх удаа л ингэж өөрийнхоороо сайхан нэмсгэлээ гэж тэр хүмүүс хэлж байсан. Many are in such a trauma. Тэд бүхэн бүр тийм шоконд орсон, We бүр started таамд the same орсон program байсан. also in Kosovo. Бид нар энэ хичээл хөтөлбөрөө бас Rebuilding Косовод нөгөө дайны хүлд нэрвэгдсэн Косовод бас Place. хэрэгжүүлж байсан. And Gujarat also. Gujarat-д after мөн. riots, we had in the camps, our volunteers went and Бид нар нөгөө сайн дурын ажилтнуудыг илгээгээд тэнд нөгөө start камп doing. байр бариад энэ хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байсан. Guruji, what is the Guruji. definition of health and what is the role of Ayurveda to promote health? Эрүүл мэндийн тодорхойлт нь юу юм бэ? Аюурвед эрүүл мэндийг одоо хэрхэн тэтгэж сайжруулдаг вэ? Definition of health in Sanskrit is swastha. Эрүүл мэндийн санскрит тодорхойлолт нь бол сваста. Сва гэдэг нь Is one who is established in self. оршихуй. А тэгээ дараагийн үе нь болохоор тэр оршихуйдаа очиж нэгдсэн хүн гэсэн утгатай. Health means swastha.
swastha. Тэгэхээр эрүүл мэнд гэдэг нь сваста гэдэг үг байна санскритаар. Usually Ayurveda is part of Ихэвчлэн yoga and all this аюурвед бол йогийн нэг салшгүй хэсэг байдаг. meditation. Бясалгалын нэг хэсэг. To promote health of 5H, we definitely need to promote Ayurveda. Тэгэхээр эрүүл мэндийг одоо дэмжиж сайжруулахын тулд бясалгал пранаяматай хослуулаад аюурведыг бол хэрэглэх People are хэрэгтэй. forgetting it. It's all, once upon a time every village had a Vaidya. Today Гэтэл хүмүүс энэ аюурведын талаар одоо бүр ингээ мартсан байдалтай, үүсгэсэн байдалтай болцсон. Өөр өмнө нь бол энэтхэгийн тосгон суурин болгонд аюурведын it's all disappeared. эмчлэгч эмч байдаг байсан. Одоо бол үгүй болсон. Та одоо ямар ч тосгонд очисон аюурведыг This is the эмчилдэг хүн state олохгүй. of affairs in this short time of 50 years. Энэ 50 жилийн хугацаанд энийг бүр системтэйгээр ингэж If we устгасан. just leave it, Ayurveda will simply disappear from the planet. Одоо яг энэ хിവэрэ байвал энэ одоо энэ дэлхийгээс энэ аюурвед гэдэг нь бүр Every устгах village used болсон. to have an Ayurvedic physician, but it's systematically gone. Allopathy has replaced all the Ayurveda. Тэгэхээр энэтхэгийн тосгон суурин болгонд яг өөрийн гэсэн тэр өвөрмөц тэр аюурведын одоо аргуудыг нэвтрүүлсэн байсныг одоо ингээд 50 жилийн хугацаанд системтэйгээр устгаж өгөө болсон. Тэгээ аюурведыг аллопати бүрэн дүүрэн одоо And you know орсон the байдалтай байгаа. effects of Та allopathy. тэгээ аллопатигийн үр нөлөөг мэдж байгаа шүү дээ. Мэдээж сайн үр нөлөө байгаа. Гэвч бас зэрэгцээд муу нөлөөч бас байгаа. Develop without Ayurveda. Тэгээ энэтхэгийн одоо энэ хөдөө тосгодууд бол аюурведгүйгээр ерөөсө хөгжихгүй. Guruji, Guruji. can Ayurveda replace allopathy completely? Аюурведа аллопатиг бүрэн дүүрэн одоо орлох боломжтой юу? For diagnosis, you use Оншийн хувьд allopathy. онш тавихад бол аллопатиг And хэрэгэл for remedial things like simple эмчилгээ things, тэр энгийн эмчилгээнд Ayurveda. аюурведаг хэрэглэх And of хэрэгтэй. course, it takes a little longer time. Мэдээж аюурвед нь арай илүүтэй хугацаа зарцуулна. But then should not be averse to allopathy so totally. Тэгэхдээ одоо аллопатид ингээд маш их бүрэн дүүрэн дургуцаад You эсэргүүц have to take ерөөсө something, you хэрэггүй. have to take also. Юу тэндээс авах хэрэгтэй зүгээр л ав. If something doesn't go by Ayurveda, you Аюурведагаар definitely have to come одоо back. идэхгүй юм уу аюурведагаар болохгүй байгаа зүйлээ аллопатигаар авах That's хэрэгтэй. why we will bring out such a system Тийм which учраас is бид нар holistic in nature. тэгэхээр бид нар яг тийм нөгөө цогцоор нэмийг ингээд авч явах хэрэгтэй. Яг аюурведагаас авахын аваад аллопатигаас авахын аваад хоёулаа ингээд байгаль дээр байгаа тийм ээ. And how about homeopathy? Тэгвэл хомеопатиг яг яах вэ? Homeopathy also all that holistic. When we said holistic, all pathies have come into that. Холопатийн бас нөгөө нэг цогц байдаг. Цогц гэд хэлээд байна гэхэр чинь бүх патинууд багтсан байгаа л гэсэн үг. Guruji, does Vata, Pitta and Kapha affect one's thought process? Тэр нөхий шар бадга нь хин нэгний нөгөө бодолд нөлөөлдөг үү бодох процесс, бодох үйл There are явц. different types of different situations wherein too many thoughts come. One is when your Ингээд нөгөө бодлууд төрөх өөр тийм нөхцөл байдлууд байдаг. Нэгдэх pitta нь level goes high. бета чинь маш ихсэн үед. When you have vata, pitta, kapha imbalance, Нөгөө вата, пита, кафа, хишар бадга нь ингээд when you have vata, you become so jittery. Одоо чинь вата нь их байх үед та тийм нэг айсан төгшсөн байдалтай байдаг. When you are pitta imbalance, Пита чинь what happens? тогтворгүй Too байгаа many үед thoughts танд come маш into your head. олон бодлууд төрдөг. When you are kapha imbalance, Кафа чинь тогтворгүй you байгаа just үед feel like sleeping, та нэг тийм lying унтуу, lethargic. унтаа, залхуу So байдалтай байдаг. these are the three Тэгэхээр imbalances ийм гурван тогтворгүй байдал байдаг. that can happen to you. So when there is pitta imbalance, Пита there are too тогтворгүй many байхад thoughts. танд маш олон бодлууд төрнө. So when pitta imbalance is there, don't Пита тогтворгүй байгаа үед eat too sour хит юм гашуун, food or those sort of too spicy food. хит With all халуун нагоотой хоол aggravate the хэрэглэхгүй. pitta. Тэрнэр нөгөө нэг питагийн чинь ингээ өдөөгөөд аривжуулаад байдаг. Milk is good, Сүү бол сайн, amla is good, аамлаг бас хэрэглэж болно. sometimes sweets are good. Зарим These төрлийн тийм things are чихэрлэг зүйлс. the pitta pacifying. Тэдгээр нь нөгөө питаг одоо эрчмийн сулруулд бууруулдаг байх нь.